Алтан байгууллагуудад шинэ жилийн уур амьсгал орсон энэ үед үзэгчтэнд нэгэн сэрэмжлүүлэг мэдээлэл хүргэе. 2014 оны хамгийн сүүлийн сар болох 12 дугаар сард бүх алтан байгууллага шинэ жилийн баяраа тэмдэглэдэг. За тэгвэл энэ баяраа архигүйгээр тэмдэглэх эсвэл арга хэмжээгээ тараад ажилтнуудаа нэгдсэн унагаар хөргөж өгөх зэрэг ажилтныхаа аюулгүй байдлыг хангасан арга хэмжээг байгууллагын удирдлагууд зохион байгуулах шаардлагатай байгааг цагдаагийн байгууллагын зүгээс анхааруулж байна. Шинэ жилийн арга хэмжээг зохион байгуулж байгаа бүх шатны байгууллагууд, сургууль, аж ахуй нэгж байгууллага бүх энэ арга хэмжээг зохион байгуулахдаа тухайн арга хэмжээний дараа тараад дууссан үед юу ажилтнуудаа тэр оролцогч нөрөө шинэ жилийн баярт хамрагдсан хүмүүсээ яаж хүргэх тал дээр маш анхааралтай ажиллах цаг болжээ. Учир нь юу вэ гэхээр энэ 12 дугаар сар бол манай улсын хамгийн одоо хүйтэн сар буюу хамгийн хүйтэлтэй байдаг. Тухайн арга хэмжээнүүд бүгдээрээ 18 цагаас эхлээд шөнийн одоо цагууд хүртэл үргэлжилдэг. За бас тоо баримтыг хэлье. 2013 оны 11-р сард бүртгэгдсэн зам тээврийн осол 1061 байсан бол 12-р сард нь 3697 болоод бараг 3 дахин өсчихөж байгаа. Өмнөх 11 сар нь 12 сартай харьцуулахаар ийм одоо эрсдлүүд нэмэгдээд ирж байгаа. Ослын тоо нэмэгдчихсэн. Зочир нь 12 дугаар сард гарах гэмтэргийн тоо бусад сарыг бодвол эрс өсөх хандлага ажиглагдж байна. За тухайлбал 2013 оны 11-р сард бүртгэгдсэн зам тээврийн осол 1061 байсан бол энэ тоо 12 дугаар сард 3697 болж нэмэгдчихэ. Харин хүн гэмтсэн зам тээврийн хэрэг 389 гарсан бол 12 дугаар сард 455 бүртгэгдсэн байна. Үүнээс олж амин алдах 6 тохиолдол гарчээ. За мөн согтуугаар тээврийн эрсэл жолоодож замын өдлөгөнд оролцсон зөрчил 1780 гарсан бол 12 дугаар сард 2546 зөрчил илэрчээ. Хүйтний үйлрэлд архитан согтуурсны улмаас удамжинд осгож хөлдөж амнаас эрүүл мэндээрээ хохирох нь ихсэх хандлагатай байна. За одоо хамгийн сүүлийн тоо баримтаар гэхэд одоо 5-6 тохиолдол бүртгэгдээд байна. Архи хэрэгснийхээ улмаас удамжинд одоо согтож унсан улмаар одоо осгож амнаас нь хохирсан ийм тохиолдол байгаад байгаа. За цаашлах юм бол ерөөсөө нөгөө гар хөлөө хөлдөөсөн хацар нүрээ хөлдөөсөн ийм тохиолдол бол яг эмнэлгийн байгууллагт бол маш их бүртгэж дээ гэсэн ийм мэдээллийг бид нар авсан байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас иргэд маань анхаарах шаардлагатай байна. 2013 оны 12 дугаар сарын 1-ээс 2014 оны 1-р сарын 1-ний хүртэлх хугацаанд осгож амь насаа алдсан 9 тохиолдол бүртгэгдсэн. За мөн машин дотор уг артаж нас барсан 1 тохиолдол, гэртээ шатсан 2 тохиолдол бүртгэгдээ шалгагдсан байна. За мөн хулгай зам тээврийн осол зөрчил танхайх гэмтэргүүд зөнгөсөн үйлдэгдсэн. За ерөөсөн 19 сараас эхлээл энэ хэргүүд нь өсөх хандлагатай болсон ийм тоо баримт байгаа. Энэ оны эхний 10 сард гүйлдэгдсэн гэмтэргийг үйлдэгсдийн 2328 нь буюу 21.6% нь согтуугаар уг хэргийг үйлдсэн гэсэн тоо байна. Тиймээс ажилчдын аюулгүй байдлыг дээд зэргээр хангаж ажиллахыг цагдаагийн байгууллага анхаарууллаа.